Хамтаны дэлгэцлэг тавхын өнөөдрийн мэндийн хөргөлт яг тавхын хавсгалтэр сурах цагдааны програмын талаар мэдээлэл авах. Маш Монголын байгуулалтын одоо төлөв үйлчлэг хүчтэй захирал Оян. За тэгээд энэ хүү програмаар хэмээл сурсан багцтай хэсэг миний гонцтой байна. За ингээд эсвэлсийн журам хэсэг хэлээд зочдтойгоо танилцъя. Заагаас эхлэе. За намайг болохоор Оян ха гэдэг. За тэрний төрөнд YouTube суугийнхаа одоо vlog гэдэг эсогтой орж оролцсон баярлалаа. За тэгээ манайх бол сурах цалин хөтөлбөр хэрэгжүүлээд яг миний хувьд бол 2014 оноос хэрэгжүүлдэг цагтлаар Wi-Fi Mongolia-д ажиллаж байгаа. Тэгээ тэгээ мэдээж өсвөр насны хүмүүсийг нэг жилийн турш гадаадад сурах цалин хөтөлбөр хамруулж байгаа та маш их баяртай, бахархалтай энэ ажлыгтэй. Танах хэдэн он байгуулагдсан байгуулга вэ? Манайх Монголд бол 2004 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. А тэгтээ олон улсад бол хамгийн анх 1951 онд дэлхийн 2 дугаар дайны дараа үүсчихсэн юм байгуулга. А тэгэхээр энэ бол дэлхийн гадаад улсуудтай Монгол улсаас гадаад улсуудтай хамтарч байгуулах зэрэгэн бас байгуулалт байгуулж байгаа. Байгуулах хадлаг нэг давчхан тайлбарлаж өгөх үү? А ерөнхийдөө бол энэ хамгийн анх Герман улсад нөгөө дэлхийн 2 дугаар дайн болоод дайны дараа мэдээж хүнд хэцүү нөхцөл байдал үүсээд мэдээж одоо өсвөр үеийнх нь ялангуяа зарлагчуд маш хэцүү байдалтай байх үед Америкийн төрийн департаментээс 100 гаруй хүүхдийг сурах цалцоны хөтөлбөрт хамруулад за тэгээд тэрний үс өгөхөөр Америк айлуудад энгийн айлуудад амьдруулад тэгснээрээ болохоор жилийн хугацааны дараа эргээд Германд тухайн хүүхдүүд манд очиод бол маш их эрэг өөрчлөлтийг авсан одоо сэргсэн ийм байдаг. Тэгээд тухайн хүүхдүүдийн эргэн тойрондоо гаргаж байгаа эрг нөлөөлөл бол маш их хүчтэй байсан учраас энэ хүүхдүүдийг цааш нь өөрчлөлөд их тайван одоо нэгтлээ одоо босоод сайн сайхны төлөө өргөжлүүлээд ингээд босоод орнуудад хэрэгжүүлдэг болсон. Тэгээд тухайн үед болохоор Америк нэмэгдээ тэгээд Япон, Финланд гэдэг өөр улс орнууд нэмэгдэж байгаа. Одоо болохоор ерөнхийдөө 50 гаруй орн үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд үндэсний бие даасан байгууллагуудтай Я манай Монгол бол Монгол улс маань 2004 онд нэгдээд тэгээд энэ үйл ажиллагаанд одоо нэгдээд оролцоод явж байна. Аа за баярлалаа. За тэгэхээр байгууллагын талаарх мэдээлэл вебсайт линкийг би болох юм хөө бичлэгийн ха доор оруулах юм гэхлээр боловчд нь их бол ороод үзээрэй. За би тэрнийг бас дахиж нэмээд ураг дэлгэцүүлсэн байгаа. Тэр нүмэн бол одоо if you Mongolia гэдэг энэ хөө байгууллагаар дамжуулаад Герман улсад сурах зөвлөлийн хөтөлбөр нэг жил амьдраад Монголдоо байгаа. Сурч байгаа. За тэгэхээр тэмүүн тэгээ эхлээд танилцъя. Сайн уу намайг тэмүүн гэдэг. Би 2019-2020 оны хооронд Wi-Fi Mongolia-д хамтдаа Герман улсад нэг жил хамтдаа тэгээд ирсэн аа. Тэмүүний хувьд болохоор яг одоо хэдэн настай вэ? 2019 он хэдэн настай байсан? Ямар шалгуураар энэ хүү програмд тэмцэх болов? Би 2004 оны үед тэгээд одоо болохоор яг энэ жил 17 нас сурж байгаа. Анх ерхэд бол хөтөлбөрт хамрагдах гад тэгээд очиод бүртгүүлжтэй 15 настайсаа ерхэд бол баг Wi-Fi Mongolia-с явж ирсэн хамт явсан хүмүүс хамгийн жоон хүүхд байсан. Тэгээд хөтөлбөрийн шалгуур гэх юм бол ярилцлага авсан. Тэгээд ярилцлага авахдаа ерхэд бол аавч хоёртой эхлээд хэлээгүй зүгээр л ингээд нэг өгчээд өөрийнхөө ярилцлага нэрийг зөвөр нэрээ бичүүлчих та гэдэг анкет бүгэлцсэн гэсэн чинь тэгээд хурж ярилцсан өөрөө тэгээд ярилцсан хүмүүс ерхийдээ бол германаар өгөөд тэр үед нэг германыг нэгт амар сайн байгаагүй тэгээд ерхийдээ германд ярилцсан тэгээд шалгууд нь ерхийдээ бол яг уншихад би байх чадвартай байх тэгээд очиод зүтэн ганц германыс ухаас гаднаас германы соёл германы гэр бүл одоо германс гэж ямар ус ээ гэдэг дотроос нь харах тийм хүсэл зоригтой хүмүүс ерхийдээ бол энэ сонгож авч ирсэн гэдэг Тэгэхээр герман сургуульд явж ирсэн үү? Яаж германыг сурч ирсэн бэ? Тэнийг үтэрсэн. Би Франгаас ойш үед бол яг тэр үед 3 жил яг германыг сурч байсан. Гэхдээ яг бүрэн гүнзгийрүүлсэн биш. 7 хоногт 2 удаа германыг ордог. Нэг нь яриа, нэг нь дүрмийн хичээл ордог. Энэ болохоор нөгөө 10 жилийн програмаар усгүй бол энэ хувийн сургууль уу? 10 жилийн програмаар хийж байна. Тэгэхээр Германд 1 жил ирээд байхдаа одоо айлч байсан уу, дотор байранд байв уу, яг ямар одоо газар хурж ирээд яг 1 жилийг өнгөрөө тухайн програмын талаар яг
ямар сэтгэл үлдэх юм маань ярьж байгаа юм маань үгтэй. Аа, би ерхэд бол айл тамирсан. Тэгээд би германчууд ерхэд бол хоёр айл сонсон. Эхний айлтаа яг манай эхний айл болохоор намайг хуцаатаа авъя гэж яг 1 жил авч чадахгүй яг эхний 3 сар германд ирэх хугацаанд нь яг авч чаднаа гэж. Тэгээд дараа нэрээ өөр айлт очиж байгаа. Тэгээд тэний дараас нэр өөр айлт очиад ерхэд 3 айл яг амьдэрсэн. Тэгээд байгууллагын хувьд болохоор ерхэд бол айгүй хариуцлагатай санц очиход ерхэд бол би шууд байфигийн тим байсан хүмүүстэй холбогдоод одоо яг надад нэг зөвхөн надад зориулсан юм туслах биткойн юм гэх юм байсан. Тэгээд би одоо гэр бүлтэй ямар нэг асуудал гарах юм уу эсвэл сургууль дээр асуудал эсвэл ямар нэг бэрхшээл гарах юм бол ерхэд бол шууд залгаад яриад би надад ийм асуудал байна гэхээр юм айгүй түрүү шуухаа германы байфидэч төр холбогдоод монголын байфидэч бүтэд айгүй бол асуулт юм хэд бол шийдээд тийм бас. Тэгэхээр 15 16 настанда бол гимназиуд яг нэг жил амьдсан юм шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд яг гимназиумд явж байгаа уу эсвэл одоо ямар сургуульд яг бүртгүүлээд явжсэн бэ? Аа тийм би гимназиумд явжсэн. Аа гимназиумд ахлах анги яг амар анги сурсан тийм. Энд хурд ирээд гимназиумд сурахад тэр гимназиумын одоо гадаад оюут гадаад хүүхдүүдэд зориулсан гимназиум буюу одоо тусга яг хилний төвшин одоо хилний төвшин одоо дундаас дээшээ ч юм уу эсвэл доошоо ч юм уу ингэ хуваалцдаг орчдог. Тэгэхээр чиний хувьд бол гимназиумд яаж орж ирсэн бэ? Яг тоо герман хүүхдүүд явдаг. А тэр нь болохоор тийм яг герман хүүхдүүд явдаг тийм гимназиум байсан. Ерөөсөө тийм хилний ямар нэгэн бэлтгэл байхгүй. Тэгээд тэнцээ нэг авах юм байсан гэхээр заавал нэмэлт нэг хэл сонгодог. Тэр нь франц хэл юм уу испани хэл юм уу орс хэл гэж байна. Тэгээд би болохоор яг нэгдүгээр нас орс хэл сурцсан, орс сургууль явдаг гэсэн учраас бид бол орс хэлийн яг орс хэлийнхэн ангид ороод тэгээд герман хэлний хувьд болохоор би яг ангийнхаа хүүхдүүдийн төвшөнд яг хурч чаддахгүй байсан болохоор манай ангийн багш үүхэд бол хөөцөлж байгаа чи 5 дугаар ангийн хүүхдүүдтэй хамт герман хэл сурчаа гэдэг. Би эхний семестр бол 5 дугаар ангийн хүүхдүүдтэй сууж агаад тэгээд герман хэл гайгүй болсны дараа би яг 10 дугаар ангийн хүүхдүүдтэй хамт герман хэл хичээл дуусч гисэн. Одоо жишээлбэл сургуулаас сонгоход шууд өөрийнхөө сонирхлоор бүртгүүлж гинүү эсвэл айлтайгаа яриад эсвэл одоо зүчсэн байгууллагатайгаа ярилцаад сургуулаа бүртгүүлсэн. Эсвэл одоо нөгөө ойр яг нөгөө амьдарч байгаа 2020-ийнхөө сургуульд хариалагдаад Монголд явдаг хэд яг тийм шээ. Ямар зарчмаар сургуулаа сонгосон бэ? Аа. Миний хувьд нэг яг сургуулийнхаа талаар ихэд бол нэг сонгоогүй. Тэгээд би яг айлтаа хэлэхдээ болохоор би орос хэлтэй, англи хэлтэй, герман сурах зорилготой байгаа гэж хэлсэн чинь манай айл хэлэхэд бол би чамайг ийм сургуульд ингээ 10 анги бүртгүүлсэн байгаа. Тэгээд чи цаашаа орос хэлийн англи хэлний сурах боломжтой гэдэг юм байна. Тэгээд сургуулийн мэдээлэл явуулж ирсэн. Би яг сургууль явмаар байна гэж хэлэхэд бол хэлээг үү. Тэгээд яг мэдээлэл яг авсан. За баярлалаа. За авинга захирлаас одоо нэг зүйл асууя. Энэхүү байгууллага маань бол 2004 онд Монгол руу орж ирсэн юм байна шүү дээ, тийм үү? Тэгэхээр сурагч солилцооны хөтөлбөрт та бүхэн маань яг хүүхдүүдэд шалгаруулж явахдаа ямар үзүүлэлттэйгээр хүүхдүүдэд шалгаруулж явдаг вэ? За тэгээд тэр үзүүлэлтэнд нь таарсан хүүхдүүд хэдийн хугацаанд герман хэлээр бэлтдэг, одоо эсвэл гадаад хэлээр бэлдээ тухайн улс орнд явдаг болоо. Хэдэн улс орнд бас зөөчлөлдөг бол гэдээ ингээ гурван асуулт гэж тавьчих. За хамгийн эхлээд асуусан тэр нөө ямар шалгуураар хүүхдүүдийг ингэж тэнцүүлэх юм бэ гэх тэгэхээр сургалцлын хөтөлбөрт яг үндсэн стандарт шалгуур сурагчдад болон зочин гэр бүлүүдэд адилхан байдаг. За тэгээд сурагчдын хувьд бол мэдээж нэг жилийн хугацаанд гадаадд амьдрах учраас биеийн эрүүл мэндийн хувьд бол эрүүлтэй хэрэгтэй. Тэрнээс яг одоо нэг өөрөө хянаж болох үед харшилч юм уу одоо бас арай гайгүй эрүүл мэндийн асуудлууд байхад бол нөлөөж аавна. Тэрнээс биш бас эрүүл мэндийн хит одоо хүнээс анхаарал халамж шаардсан тийм асуудалтай бас хэцүү байдаг. Тэгээ тийм болохоор ер нь үндсэн гол шалгуур эрүүл мэндийн хамгийн нэгдүгээр тартаг. За хоёрдугаар нь болохоор мэдээж хэлний мэдлэг ордог. За герман руу явж байгаа хүмүүсийн хувьд харьцангуй хэлний мэдлэг өндөр шаардлага тавьдаггүй. Ерөнхийдөө бол нэгэн төвшөнтэй байхад бол очиод герман хэлнийхээ курс сууж агаад үргэлжлүүлээд хичээлдээ суух боломжтой байдаг. Хэрэв хичээлийн курс суухугаар одоо цаг хэмнээ шууд сургуульд орё гэх юм бол B2-ийн төвшөнтэй байх хэрэгтэй байдаг. За манайх болохоор төлхүү хамгийн их Америк руу явуулдаг. Америк бол ер нь America Wife юу бол төрөөсөн 1951 оноос хойш одоо энэ жил 70 жилийн аа болгож байгаа. Тэгээд одоо ер нь бол хамгийн эртний одоо үндсэн стандартыг ингээд барьж авдаг ийм
айгуу найдвартай юм байгуулагдаг. Тэгэхээр American Wife хэл бол ганцхан Монголоос гэхгүй ер нь дэлхийн өнцөг болон бүр 50 гаруй орноос маш олон хүмүүс зорж очдог. Дээрээс нь American Wife-ийг төрийн одоо засгийн гадраас нь дэмжиж ажилладаг. Тийм болохоор одоо солилцооны хөтөлбөрүүд аа тэгээд Америк хүмүүс өөрсдөд нь бас гадшаа явахт нь хөтөлбөрүүд энэ төр маш их олгогддог. За тийм болохоор Америк, за тэгээд дараа нь Европоос аль хамгийн их нь Герман руу ихчлэн хөтөлбөрүүд явдаг. Тэгэхээр миний хувьд бол миний мэдж байгаагаар бол Герман хүмүүсийн одоо зарчимч зан одоо сурч болох үед одоо манай Монгол хүмүүсд хэрэгтэй ийм чадварууд бол герман хүмүүст бол маш их байдаг гэж боддог. Тэгээ тийм болохоор би бас герман руу хүмүүстэй явуулах маш их дуртай байдаг. За Финланд руу, Япон руу, Солонгос руу гээд өөр өөр орнууд Франц руу, Бельг руу гээд ер нь бол Чили, Турк гээд зөндөө олон орн байдаг. Ер нь 50 гаруй орн байдаг. Хаашаа л бол явж болно. Тэгээ мэдээж тухайн орныхоо одоо жишээл Аргентин явлаа гэхэд испан хэл мэдж явах хэрэгтэй. Ивчлэн тухайн орн болго өөр өөр стандарт шалгууртай байдаг. Тэгээд хамгийн их хүмүүсийн ерөөхдөө манай Монгол хүмүүсийн тохиромжтой хөтөлбөр бол Америк, Герман бол тохиромжтой байдаг. Тэгээд үнийн хувьд ч тэр ер нь аль их тохиромжтой байдаг гэж харагддаг. Ерөнхийдөө залуучууд маань энэхүү орнууд руу явахын тулд ямар өртөгтэйгээр явдаг болоо? Манайх болохоор орон болгон харьцангуй өөр өөр байдаг. За ерөнхийдөө олон улсын сурах цалин хамгийн үнэтэй нь Англ, Канад гэдэг ингээд Австрал гэдэг ингээд доош Америк гэдэг ингээд үржлээ яадаг. Гэхдээ одоохондоо бол бид нэр Америк нэгдсэн улс руу 1 жилийн хугацаатай 9400 доллараар явдаг. За энэ дотроо болохоор даатгал одоо үндсэн хичээлийн одоо бичвэр баримтын зардлууд за тэгээд сургуулийн хайж олох цачин гэр бүлийг хайж олох талбартай үндсэн гол бол зардлууд бол орсон байдаг. За мэдээж одоо олон улсын сурах салцаа хөтөлбөр маань өөрөө ашгийн бус төрийн бус байгуулах байхгүй юу? Тэгэхээр ашгийн бус байгуулахын гол зарчим бол ерөөсөө зардал баг байх тусмаа сайн хүмүүстээс одоо гарах зардал баг байх тусмаа сайн. Тэгэхээр бид нэр энэ тал дээр яаж ажиллах вэ гэхээр манай сайн дурын ажилтнуудтай ерөнхийдөө олон улстай аа тэгэд энэ ерөнхийдөө болоод яг энэ нийт нэрмэл YFU өөрөө солилцооны хүмүүсч тэр ажиллаж байгаа ажилчч тэр сайн дурын ажилтнууч тэр урт хугацааны туршид зөвхөн ингээд 1 жилийн хугацаанд сураад ирэх биш урт хугацааны туршид ерөнхийдөө сурч байгаа холбоотой байж эргэх холбоотой ингээд урт хугацааны хөгжлийн хөтөлбөр гэж ер нь хэлж байна. Яагаад гэдэг вэ гэхээр сайн дурын ажилтнууд маань өөрсдөө мэдсэн сурсан юм одоо өөрсдөө мэдээж дадлах чуулах тийм боломжуудаар сайн хангадаг бусад орны wifi-ийн офисууд дээр дадлаж авах боломжийг төсөвчдөд олгодог. Гэх мэтчлэн эдгээр одоо суралцах боломжуудыг дадлаж авах боломжуудыг үн төлбөргүй олгож аваа. Эргээгээд одоо хүүхдэд бас өөрсдөнд нь залуучуудад өөрсдөнд нь сайхан сэтгэлээр одоо би бас одоо дараа дараагийн хүүхдүүдэд нэмэр болоод туслах юмсаа юм хийж одоо сайн дурын ажилд оролцох юмсаа гэсэн сэтгэлийг төрүүлдэг. Тэгээ энэ нь бол нийгэмд өөрөө маш их эрэг өөрчлөлттэй, эрэг нөлөөтэй байдаг. Тэгээ тийм болохоор манай одоо үйл ажиллагааны зардал эдгээрт бол сайн дурын баг хамт болон зочин гэр бүлүүд маш их одоо эрэг нөлөө авчирдаг. Тэдгээр нь ерөөсөө маш их том зардлыг хэмнэдэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ одоо юу гэсэн үг вэ? Хүлээж авч байгаа зочин гэр бүл сурагч яваад хоолыг хариуцна, дайрыг хариуцна. Энэ нь бол дээрэс нь одоо 1 жилийн хугацаанд яг өөрийнхөө хүүхдгээ ингэж сэтгэл гаргаж халамжлна. Энийг бол яг мөнгөөр хэмжихэд бол маш хэцүү шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг ингээд төлбөрөөр ингээд за хоногийн тэдэн долларч гэдэг юм, тэдэн евро гэдэг юм бол маш их мөнгө гарна. Тэгээ тийм болохоор бид нэр үндсэн зарцлуудаа оруулаад тэгээ сайн дурын үйл ажиллагаануудыг бас тэр их сэтгэллүүд бол бас шингэсэн байдаг. Тэгээд ерөнхийдөө бол Америк руу 1 жилийн хөтөлбөр 9400 доллар, Европын дундаж үнэ нь бол 70,000 орчим евро байдаг. Тэгээд дээрэс нь бас нэг юм хэлэхэд нөгөө элчин сайдын яамдууд бас манай энэ сурах цалцоны хөтөлбөрийг ер нь бол юм цалцоны хөтөлбөрийг дэмжиж одоо ажилтгийн цаашаа. Тэгэхээр ерөнхийдөө бол дэмжиж байгаа учраас визний хураамж энтрээс бас хөнгөлөлт чөлөөлөлт энтэр бол олгодог. Тэгэхээр энэ нь бол бас манай хүмүүстэд бас их одоо
мэдээ жоох уу гэдээ наах удаагаа ингээл гадшаа явах байдгийг хаад элчингээс орхоос айх ч юм уу те эмээх ч юм уу тиймэрхүү асуудлууд мэдээж хүүхэд алган наах гарч гарахдаа тулгардаг. Тэгээд элчин сайдын яамд бол маш сайхан эрэг одоо хүүхдүүдтэй маань айл болох өөрөө юмнуудаа сайн мэдчихэв үү аюулгүй байдлын үүднээс одоо хүлээж авах төчин гэр бүл энэ төрөө сайн судалсан юм уу гэдээ үнсэн асуултуудаа асуугаад бас дээрэс нь тэр ялангуяа Германы элчин сайдын одоо яам болвол ямар ч визний хураамж авахгүй 16-аас доош тасдаг хүмүүст бол ингэж бас тусалцаа өгдөг. Тэдгээр нь бол мэдээж одоо маш сайхан боломжууд. Тэгэхээр энэ хүү одоо хураамжууд нь бол ерөнхийдөө яг үйл ажиллагааны зарцуулт болоод явцдаг юм байна л дээ. Тийм ерөнхийдөө даатгал мэдээж ингэж жилийн хугацаанд байж байгаа юм чинь даатгал тэгээд хүлээж авсныхаа дараа семинарууд хийгддэг. Түрүү хийсэн нэг сайн дурын ажилтнууд оролцдог семинарууд тэнд болол ерөөсөн кино хэдэн семинарт орсон бэ? Германд байх хугацаанд. Монголд байх хугацаанд би эхнээсээ болоод 4-5 семинарт баг хамрцсан баха. Монголд байхад Германд очиод болохоор эхний очиод шууд нэг семинарт хамрцсан. Эхний 7 өдрийн яг нэг айлбаа ямар шуу байх уу, герман ус ямар уу гэдэг хэд болоод яг зүг чигээр ингээд чиглүүлж өгөх гэсэн семинар. Тэгээд хагас жилийн дараа яг 2 сар яг бас нэг семинар хамрчсан. Яг ямар шоу юу юу сурах гээд бас өөрийгөө яг дүгнэх нэг тийм семинар суусан. Энэ семинаруудын дандаа монгол хэл дээр, герман хэл дээр ямар хэл дээр явагдах вэ? Монгол та хэлээч чинь. Монгол хэлээч чинь. Монгол хэлээч чинь бол дандаа монгол хэл дээр байсан. Тэгээд Германд очиод болохоор бид нэг зөндөө олон улсаас сурах солилцоогоор ирсэн хүүхдүүд бүх герман хүүхдүүд ихэд бол миний эхний семинар дээр ирэхэд хэлэлцээ бараг 40-д өөр орон улсаас ирсэн хүүхдүүд байсан. Тэгээд бид нар болохоор бүгд эхний семинар дээр болохоор бид нар хоорондоо бүгд бүрэн герман хэлд мэдхгүй болохоор англи хэлж байгаа хойлж ярьж байсан. Хоёр сард болсон яг гол болсон сар дээр бол бүгд герман хэл нь сайн болсон учраас бүгд герман хэл дээр ярьж байсан. Тэгэхээр очиод яг үүрэг даалгаврын үед айлт одоо ямар үүрэг даалгавар өгдөг вэ? Хүүхдүүдтэй дээр өдөр тутмын үүрэг даалгаврууд нь юу байдг гэж нэвнэ? Даалгаврын үед гэх юм бол ерөнхийдөө даалгавар чинь ерөнхийдөө бол хүүхдүүдээс нь хүсдэг юм нь юу вэ гэхээр би эхлээд нэг очиод хост фамилид байгаа ярьж байхад ерөнхийдөө бол бид нартай айл болох их германаар яг тэгээд англи хэлээ ерөнхийдөө бол айл болох хойшин тавиад германаар алдаатай ч гэсэн намайг бид нартай ярилц. Битгийч алдаа хийгээс ерөөсө битгийч яг тэгэл чи ярьж ич герман хэлээ ойлгож ич бид нартай хамт ойлгоцож герман хэлтэй дэвшлэнэ гэж. Тэгээд өдөр тутамд ерөнхийдөө бол өрөөндөө битгий тэгэж удаан суу. Чи энд ямар нэгэн хэл сурах гэж бидэнтэй хамт байж герман улсыг мэдгэж ирсэн болохоос шүүш. Монголдооч чи ингээд уцаа үзэл байж болно. Тэм чи өрөөндөө битгий тэгэж болонд очиж суу. Бидэнтэй хамт гар оор. Биднэртэй айл болох хоёр дотн герман хэлээ сур. Ямар нэгэн асуулт байвал биднээс ямар нэгэн юу ичлэгүү зүгээр асуу гэд. Тиймэрхүү юм аа гэж айгүй. Биднээс яг ийм юм хийгээд ичаагүй а бас өрөөгөө ерхэд бол би яг өөрөө цэвэрлэхээс гэр орны ажилчид тусалж болох гэхдээ заавал туслах биш а чамаас нэг бүх юм чи өөрийнхөө л өрөөг янзлчих тусдын ерхэд бол бид нар өөрсдөө янзлчна гэдэг чинь. Төчийн айлууд нь өөрсдөө хүүхдүүдтэй юу? Герман хүүхдүүд нь? Тийм миний ихний хоёр айл ерхэд бол хүүхдтэйс. Би доороо дүүтэй хоёр охин дүүтэйс. Тэр тэднэртэй ерхэд бол бас айл болох их тоогоор хамт гадаа гараад тэг германсын нэг дугуугаар айгуул явдаг болохоор тэгээд дугуугаар дугуун тийм одоо тойроод гэр орноо тойроод ч юм уу парк марк ороод жоохон дугуугаараа яв гэж бас нэлээд бас. За баярлалаа. Уянгагчаас асуух юм гэхэлэр одоо жишээлбэл хүүхд солилцоогоор явсан залуучуудад маань ямар нэгэн бэрхшээл тохиолдох ч юм уу эсвэл одоо тэр сая тэнүү маань ярьлаа шүү дээ айлаа солих гэж тэгж энэ. Тэгэхээр энийг хин яг зохицуулд юм бэ? За ингээд одоо зарчин гэр бүлүүдэд төрөл яг олон улсын стандарт сурах цалин стандарт гэж байдаг. Тэгээ стандартынхаа дагуу одоо хүлээж авч байгаа мэдээж айл болгон дахин давтагдчихгүй айл болгон сонирхолтой өөр өөр гэдэг. Насны хувьд ч тэр ажил мэргэжлийн хувь зарим тохиолдолд ганц бич хүртэлтэй авах тохиолдол байдаг. За тэгээ түрүүн асуусан хүүхдтэй хүүхэд бүү төрөл бүрийн айлууд байдаг.
За тэгээд энэ эдгээр айлуудыг болохоор үндсэндээ санхүүгийнхэн хувьд болон боловсролынхэн хувьд ингээд ярилцаж үзэж хагаад зочин гэр бүл болохоор сонгодог. За тэгээд сонгосон айлуудтай бэлтгэл хийдэг. Их урьдчилаад за гадаадаас ийм ийм хүн ирнэ гэдэг. Тэгээд ерөнхийдөө бол ихэнх зочин гэр бүлүүд бол суур нь бол дандаа wifi-ийн суурьтай байдаг. Яагаад гэхээр одоо 60 70 жилийн үйл ажиллагаа явуулчихсан учраас аль хэдийнэ нэг бол өөртөө залуудаа солилцоогоор явж ирсэн. Эсвэл хүүхдүүдэн солилцоогоор явж ирсэн ч юм уу иймэрхүү wifi-ийн туршлагатай байдаг. Тэгээд тийм болохоор ерөнхийдөө хүүхдгийг хүлээж авахдаа талархсан сэтгэлээр өөртөө сурсан мэдсэн юм байгаа. Түүх очир отог байгаа учраас одоо дараагийнхаа энэ нэг одоо гадаад хүүхдэд энэ хүүхдэд бас сурсан мэдлээ зааж өгөх юмсан. Одоо энэ хүүхдийг дахиад дэлхийн одоо дэлхийд хүл тавихт нь дэлхийн иргэн болохт нь нэмэр болоод өөрийнхөө чинээгээр тий хаал байрны хана асуудлыг шийдээд энэ хүүхдэд ингэ дэм болёо гэсэн ийм сэтгэлээр хилддэг учраас тэгээд түрүүний кинонийг ярьж байгаа цаор би асуулт нэг мэдээллийн чанартай хилчгийг гэж бодлоо. Тэр юу вэ гэхээр зочин гэр бүл сонгох бол яг энэ процессын хамгийн чухал хэсэг байдаг. Тэгээд ерөөдөө хүлээж авч байгаа улс орнууд нөөртэй зочин гэр бүлийн асуудлыг хариуцдаг гэсэн үг. Тэгэхээр Монгол руу гадаад хүмүүс хэм бол манай Монголын wifi хариуцдаг. Америк руу, Герман руу явах юм бол Германы wifi зочин гэр бүлүүдийг хариуцдаг гэсэн үг. А тэгээд тэр гэр бүлүүдийг сонгох хамгийн гол шалгуур нь манай хүмүүстэй нийцэж гэнэ үгүй юу? Манай хүмүүсийн характер, зан, одоо ирээдүйн сурах зүйл, сонирхол, хүсэл мөрөөдөл тэрэнд нь одоо чинь манай хүмүүс эмчийн чиглэлээр сурах хүсэлтэй байхад чинь одоо хүлээж авч байгаа айл нь эмчч байд юм уу те, ээж нь эмчч байд юм уу гэх юм бол илүү мэдээж ярилцахад төхөм ойрхон шүү дээ. Тэгээд одоо манай хүмүүс жишээлбэл муурнаас айдаг байлаа гэхэд хүлээж авч байгаа айл нь муургүй байх гэдэг ч юм уу. За тэгээд мэдээж монгол хүмүүс юм чи айл болох мах иддэг байвал сайн гэх мэтчлэн ё айл хайлтын процесс бол нэг хүүхдийн хувьд 4 сарын хугацаатай үргэлжилдэг. Тэгээ мэдээж өртгүүлчихсэн 5-6 мянга гаруй зочин гэр бүлүүд байдаг ч гэсэндээ нэг удаагийн эсэлтээр нэг 1000 орчим хүүхдүүд явдаг. За тэгэхээр бол зочин гэр бүлүүдийн хувьд маш нарийн ингэж нөгөө одоо автоматар тохируулахгүйгээр ингэж гар ажиллагаагаар уян хатан байдлаар мэдрэмжтэй ажиллах хэрэгтэй болдог. Тэгээ ерөнхийдөө хэрэв зочин гэр бүл маш сайн чанартай сонгогдчих юм бол тухайн хүүхдийн нэг жил тэр чигтээ маш үр дүнтэй чанартай явагддаг. Аа тийм болохоор ер нь аль болох түрүүн хэлэжтэй сургууль яаж сонгодог юм бэ гэдгээр түрүүн асууж нэг ихдээ сэлмэр санагдсан. Зочин гэр бүл чанартай байхад бол тэр иргэн тойрны сургуулиудаа сонгогчдаг. Аа зарим хүүхдүүд яг зөвхөн одоо Берлинд очиж амьдрнаач гэдэг юм уу тий. Зөвхөн Хамбургт очиноч гэдэг юм уу. Тэгэх юм бол бас жаахан утгагүй байдаг. Яагаад тэгэхээр зөвхөн тэр хавийн айлуудаас сонгох болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол хүүхдийнхаа мэдрэмж одоо характер, зан гэдэг олон хүчин зүйлийг шалтгаалж айлуудыг сонгох гэж айл болох нээлттэй олон айлуудаас сонголтоо хийж хүүхдтэд олж өгч чадах юм бол тэр бол маш сайн тамартай хөтөлбөр болох одоо үндсэн тэр юм аа. За тэгэхээр энэ төсөөлөлд очиод яг хүүхдүүд нөгөө нэг таашн гэл гэж яддаг шүү дээ. Өдөр тутмын эсвэл 7 өдрийн юм уу гэж яддаг. Тэгэхээр энэ таашн гэлд өөрөөсөө тогтолцоотой байдгүй эсвэл болвол төсөөлөл энэ яаж тогтолцоогддог болоо? За тэр тэнүү хариулах уу те? За сарын хувьд гэх юм бол ихэвчлэн манай аав ээж мөнгө авдаг байсан. Тэгээд яг ямар нэг юм авах ямар одоо хичээлийн хэрэгслэлээр юу хийдэг бол ихний ээлжийн хичээлийн хэрэгсэл дэвтэр ямар ч одоо Монголын хүүхдүүдийн бичдэг шиг 12 хуудастай дэвтэр ч юм уу тийм дэвтэр дээр бичгүй ийм дэвтэр дээр бичнэ ийм юм хандагаар ингэж тодруулдаг байгаа гэд яг ихний ээлжийн хэдэмийг бол манай айл аваад өгсөн байсан. А цаашдаа болохоор би сургуульд яваад юмаа мэдээд ийм ийм дэвтэр хэрэгтэй байд юм байна гэдэг нэмэлт юм одоо ихдээ бол яг одоо аав ээж өгч ирсэн мөнгнөөс ихэд болоод авч ирсэн. Тэгээд миний хувьд болохоор сардаа яг 100 евроогоор яг хичээлийнхаа хэрэгсэл тэгээ хэрэгтэй юм тэгээд хувцас хунаар ч юм уу тийм ойрын хэрэглэнүүд дээр ихэд бол хэрэгжсэн. Энд яг эхтээ одоо нэг унаагаар явах хэрэгтэй болно шүү дээ. Автобус, бус тэгээл цүүгээр явах хэрэгтэй болно. Тэгэхээр тэр мөнгийг болохоор сурагчлалаар яаж яануу? Яаж зохицуулагдаж байна бас? Ба би болохоор яг тэгэж нийт би тийм том нөгөө нэг бэрлэн ч юм уу тийм том хотод байгааг болохоо нэг юмнууд нь хол гэхгүй харьцангуй гайгүй ойрхон байсан. Тэгээд хоёр талаар манай хост айлаас надаа дугуй гаргаад өгсөн. Тэгээд би одоо бус цуг гэхээсээ илүү зүгээр л дугуйгаараа энэ шин тишээ явчихдаг. Тэгээд сүгчээ сургуультай ч гэсэн дугуйгаараа яваад ирчихдэг байсан. За тэгэхээр тэнүү маань бол яг нэг жил болох хугацаанд зөндөө олон найз одтой болсон баг тий сургуулаасаа тэгээд
ерөнхийдөө ойрчны хөш айлгуудасаа тэднэртэй одоо холбоотой байгаа юу? Тийм, ерөнхийдөө бол ангийнхаа хүүхдүүдтэй айгуу татнасан. Би бүр нэг ангийнхаа хүүхдээ би сарын хугацаанд амьдэрсэн. Яг миний host family надад host family ихтэй байна аа. Одоо ингээд би айлтайгаа юм болчихлоо гэдэг. Өө тийм үү чид бол манай гэж амьдэрж олно гэд. Тэр нэг айл ангийнхаа хүүхдээ амьдэрж исэн. За тэгээд семинар хамрагдахдаа бас найзлж исэн хүүхдүүдтэй одоо хүртэл харьцаатай. Тэгээд одоо Чехэс, Хятадас, Японоос одоо хүүхдүүд одоо хүртэл хоорондоо харьцаатай. Тэгээд энэ коронавиг дуусгаад хэдүүлээ яг уулзж исэн газраа Герман, Дрезден хоттой буцаад уулзъя гэд. Яг одоо бүгд ингээд яриад хоорондоо аягуулгаар холбоотой. Тэгэхээр кино маань ирээдүйд ямар мэрэгжил эзэмшихийг хүсэж байгаа вэ? Герман явснаар нэг жилийн хугацаанд яг кинонд маань хувь хүний хөгжлийн хувьд бодол санаа тэр орчноос солиход одоо өөрчлөгдсөн хувь хүний хөгжлийн хувьд юу вэ нү? Миний хувьд болохоор яг айлын том ахгүй би гэхдээ айгүй их өссөн. Тэгээд миний хувьд сурах солилцоонд хамтгаас өмнө аав ээжээсээ холдож үзээгүй, хүүхдийн пионбийн цуслалд ч явж үзээгүй. Нэг удаа цуслалд яваад тэгсэн чинь 3 дахь хоног дээр манай аав ээж эргэж ирсэн чинь аав ээжээ санаад уйлаад тэгээд пионы цуслалд 7 хоногч ингэж байж үзээгүй тийм их тахгүй юу. Тэгээд имигийн дээр ч ер нь хондгүй. Тэгээд аав ээж тэгээд аав ээж хайжууд нэг гэртлээ юм бол. Тэгээд тэрийг болохоор герман явчаад ирсэн чинь аав ээж тэгээд герман ялчаад ирсэн чинь герман уугай санагдаад тэгээд сурах солилцооны хөтөлбөр тамагдсан чинь тэнцсэн. Тэгээд герман очоод ерхэд бол хамгийн түрүүнд юу вэ гэхэд би бие даасан. Эхний ээлж нь угаасаа яач ч удаа айгүй хэцүү байсан. Ингээд аав ээжээсээ холдсон. Тэгээд шал өөр орчинд очичоор тэгээд яг сүүлд ирээд болоход би ерхэд айгүй бие даасан юм байна. Одоо аав ээжээсээ холдоод одоо би төгсөөд жишээ нь герман явлаа гэхэд германс ямар байдаг? Аав ээжээсээ холдоход ямар шиг байдаг? Эхлээд яаж бие хинэх үү? Тэгээд миний би үздэг үлээг хүртэл ингээд өөрөө мэдээд хяндаг болсон. Тийм тэр ерхэд хамгийн чухал гэж миний болохоор үздэн. За тэгээд хоёр талаар ерхэд бол хүмүүстэй аягүй сайн харилцаж зурсан. Семинар хамрагдаж байхад ч тэр өөрөө айлт очиж амьдрахад ч тэр бүгд бүх хүмүүс адилхан биш. Бүх хүмүүсийн ийм зүгээр нь олоод их ярддаг хүн байдаг ч гэсэн дотроо ингээд баг сайн уу сайн гэдэг өнгөрдөг тийм хүмүүс ч байдаг. Тэр бол тэр хүмүүс болгоно ингээд ааш цанд тохируулаад ингээд яриад яг пазл шиг ингээд орно гэдэг чинь тэгээ пазл ингээд яг инклюшн яг гоё яг тэрүүн дэх ингээд пазл шиг хүн болгоно гэж тохируулж ирсэн. Тэр communication бол яг ихэд айгүй өөрөө хөгцсөн гэж бодсон. Тэгээд ирээдүйн мэдлэгийн талаар хэлэх болохоор байж юу таамаглаад явж байхдаа би сэтгэл зүйч болно гэдэг бодолтой. Тэгээд би сэтгэл зүйчээр герман сурна гэд яг боддог байсан. Тэгээд тэнд чинь очоод сэтгэл зүйн хичээл нэмэлтээр аваад сургууль дээрээ тэгээд сэтгэл зүйн хичээл суусан чинь сэтгэл зүйн хичээл амар хэцүү. Тэгээд сэтгэл зүй гэдэг чинь зөвхөн хүнтэй ярих биш. Хүнийг гаднаас нь хараад ажиллах нь айгүй чухал. Хүнийг одоо хүн хараад инээж байгаа зүйлээ дотроо ч юм уу үзээд ажиж болох юм. Хүн гэдэг чинь өөрөө айгүй тийм олон талаас нь харж болох юу. Тэгээд тэр болгоны судлал нь тэгэхээр миний хувьд хараа за сэтгэл зүй гэдэг бол миний чиглэл биш юм байна гэд ихэд бол тэрийг ойлгосон. Тэгээд ирээдүйн мэдрэгчлөхөөр би одоо сонгоцсон маань болохоор би нисгэх жоолн гэд өөрөө сайжлах гэсэн маа. За одоо Монголд ямар сургалт явж байна уу? Яа одоо нэг Хянава гэд орс сургалт байна. За тэгэхээр герман хэлнийхээ мэдлэгийг одоо герман хэлний мартахгүй тулд одоо тэрний хэлийнхээ туршлагыг хадгалж үлдэхин тулд одоо яаж тасгалжуулж яаж герман хэлээ давтаж гинүү? Би ерөөхдөө бол яг сүүлийн 6 сар яг нэг гэр бүл байсан баггүй. Тэгээд тэр гэр бүлтэйг айгуу татна болоод тэр гэр бүлийнхээ одоо хоёр аав ээж хоёрыг аава папа мама гэж дууддаг болоод нэгэн татна болсон. Тэгээд тэр хоёртой ойлгид бол долоо нэг нэг бол бүр заавал ярьдаг. Уцаар яриад хорондоо энэ хоногт юу болох гэдгийг солилцдаг. Тэгээд ямар нэгэн одоо германаар ойлгохгүй юм байх юм бол тэр хоёроос асуудаг. Тэр хоёртой бол дайнга харьцаад байдаг. А тэгээд түрүүн бас хэлсэнчлэн германд танилцсан хүүхдүүдтэйгээ ч гэсэн холбоотой байдаг болохоор тэр хүүхдүүдтэйгээ германаар ярьдаг. За тэгээд бас өөртөө яг нэг цаг 7 хоногт бас нэг тодорхой хугацаанд цаг гаргаад герман ном унших юм уу, герман одоо юм үзэх, герман хэлэрхэд бол байнгын өөртөө ойрхон байх хичээж байгаа. За баярлалаа. За уянга цахирласаа энэ хүү байгууллага 2004 оноос хойш байгуулагдаад одоогийн байдлаар танаад яг хэдэн хүүхэд ингээд гадаад руу нэг жилээр туршлагдаж явсан байна уу? Газар одоо сургалтын хөтөлбөр. За ерөөхдөө
бэ? Жилд дунджаар гэд хэлжүүл илүү тодорхойлцох. Ерөөдөө жилд дунджаар нэг 15-20 хүн хэлцээр явагддаг. За одоо энэ нислэгийн 70,000 евро гэж шүү дээ Европ руу явуулахад. Тэгэхээр нислэгийн мөнгөг болохоор бас хүүхэд хувьсаа гаргаад ирж очих юм нислэгээ. А энэ 70,000 евро дотор нислэг нь орчихсан байдгийг. А за та тэгвэл надад ерөөсөө яг ингээд яг энэ 70,000 евронд яг юу юу орсон байдгийг нэг бүрчлээ ингээд цэжнээс хэлээд өгөх боломжтой юу? За тэгээ. За 70,000 евроны ерөнхийдөө нэг мэдээд сурагчдын нислэг төрөөлсөн орчихсан байгаа. Даатгал орчихсан байгаа жилийн хугацааны. За тэгээд семинаруудын зарлал орчихсан байгаа. Семинар руу ирж очих нөгөө унааны зарлал бас орчихсан байгаа. За тэгээд Америк аюу Германы Wi-Fi-ийн үйл ажиллагааны зардал, Монголын Wi-Fi-ийн үйл ажиллагааны зардал, тэгээд үндсэндээ нөө хөргөж өгдөг байхгүй сурагчдаа гаргаж өгнө. Тэндээс тасаж аавна. Тэгээд буцаагаа тэндээс нашаа гаргаж өгнө. Тэгээд тасаж аавна. Тэр ухтах, тасах юм тэр үйлчилгээнд бас багтчихсан. Тэгээд зөвлөх ажилтан гэдэг Bitcoin ажилтан гэдэг түрүүн хэлсэн штэ тэн үнэ. За тэр зөвлөх ажилтан асрагчийн зардалаас орсон байдаг. Тэгээд үндсэндээ яг гол зардлууд мэдээж тэгээ нөө визний бичиг баримтын зардал гэх бичлэн тэгээд эдгээр зардлууд бол орчихсан байдаг. А үүн дээр ямар зардал огтороог байдаг вэ гэхээр түрүүний таны асуусан нөгөө таашин гээлд ороог байдаг. Тэгээд нөгөө гадаад паспортаа анх эндээс Монголоос авахд бас нэг хэдэн төрөлтөлдөв шүү дээ. Тэгээд тэр ороог байгаа. За бидний бичлэгийг одоо ингэж залуучууд сурагчдад маань үзээд за би ерөнхийдөө энэ хөтөлбөрийг сонирхож байна гэд өөрийгөө бэлтгэх юм бол А1-с B2-ын түвшний хоорондох хэлний мэдлэгтэй байх хэрэгтэй гэж ойлголоо болох уу тийм болоо. Манайх бас Wi-Fi Mongolia нэг гоо волонтер сайн дурын клубтэй тийм манайх Монгол хэл сонирхогчдын клуб ажиллаулаад сая 1-р сарын 1-ээс эхлээд нөгөө шинэ жилээр шинэ зорилго тавьцгаая гэдэг хүн төлбөргүй герман хэлний хичээл явьж байгаа. Тэгээ манай Wi-Fi Mongolia хэл сонирхогчдын клуб гэдэг клуб нэгдээд гэх юм бол манай тэнүүн бас эхний 8 хичээлийг маш амжилттай зааж бид нар сайн дурын ажил хийж өгсөн байгаа. Тэгээ тэнүүн дэ маш баярлаа. Бас энэ цашааны ажил хэлмээр байна. За тэгээд хоёр тэгэх одоо хичээлүүд маань эхлээд хонгор зулгээд манай басны солилцооны сурагч хичээлүүд бүгд төлөвөөр орж байгаа. Тэгээ ерөөхдөө видео маягаар хичээл нь орж байгаа. За тэгээ одоо энэ 3 сарын 5-наас эхлээд манай ярианы хичээлүүд орж байгаа. Тэр нас үн төлбөргүй. Одоо нэг басны А2-ын түвшний ярианы хичээлүүд Zoom-ээр Google Classroom-ээр одоо ингээд хөгжөж таарж байгаа. Тэгээ манай ерөөхдөө нийт оролцогчдын тоо бол 1500 орчим болчихсон. Тэгээд ийм үйл ажиллагаа зохион байгуулалтанд оролцсон бүхэн сурагч нартаа бүгдэнд маш их баярлалаа хэлмээр байна. За би бас тэр группийг энэ юуны бичлэгийн хатаар оруулчихсан. Айгүй хөөрхөн би бас орж утсан өөртөө яг герман хэл заагаад тэр зааж байгаа дүрм нь бас ойлгоход амархан тийм бичлэгүүдсэн би бас орж утсан тийм. Тэгэхээр за баярлалаа групп руу орж сонирхоорой. За тэгээд бичиг баримт бүрдүүлэлт болон за явх хүртлэх хугацаа яг тэр хүүхдүүдэд маань мэдээлэхгүй юу? Одоо жишээлбэл нэг сурагч бүртгүүлээд явлаа гэж бодоё. Тэгэхээр хэдэн сарын хугацаа ордгийн визний хугацаа гараад тэр хүүхэд айлд очтлоо. За үндсэндээ бол 1-р сар, 8-р сар гэд 2 удаа нислэг хийгддэг. За тэгээд өвлийн ээлжнээс илүү зуны ээлжин дээр их хүүхдүүд явдаг. 8-р сард намрын ээлжин дээр их хүүхдүүд явдаг. Тэгээд 8-р сард тэнүүн бас 8-р сард ниссэн санагдчих. За 8-р сард нисэх хүүхдүүд бол хамгийн одоо бүх материалуудаа жин там болгоод дуусгасан байх хэвчэн 3 сарын 31 мэдгэн. За тэгээд 3 сарын сүүлээр хугацаа материалаа өгөхөөс өмнө гэрээ контракта ерөнхийдөө нэг 2 сар харчин 2 сарын үед хэлтсэн байх хэрэгтэй гэсэн. За тэгээд тэгэхээр өөрөө байгууллагаас судлаад одоо холбогдоод бүртгүүлэх энэ процесс нь бол тэрнээс урагшаал гэсэн. Айл болох ер нь эртхэн л бүртгүүлэгдсэнээр ялангуяа манай нөгөө Германы хөтөлбөр, Америкийн хөтөлбөр ер нь маш хурдан дүүрчдэг. Тэгээд одоо сая хүртэл энэ жил манайх сайн нөө түрүү жил ковид гарсан юмсан болохоор нэг жил бүртэн хүлээлгэгдсэн хүлээлгэнд байсан хүмүүсд маань одоо энэ жил рүү шууд шилжиж байгаа учраас харамсалтай нь нэмэлт эсэл таарах боломжгүй болсон байгаа. Тэгээд хэрэв одоо боломж байдаг бол нэмэлт эсэлтэй нэмж зарлана. Тэгээд одоохондоо бол энэ жилээр бол нэмэлт эсэл таахгүй. Аа гэхдээ мэдээж эртхэн бүртгүүлж дараа жилийн өвлөлтөө 2021 онд 22 оны 1-р сар, 22 оны 8-р сард бүртгүүлэхэд бол асуудал байхгүй.
Тэгэхээр өвлийн саруудад буюу эсвэл 8 сар намын саруудад гэхээр яг цогцтой амралтын үеэр тааруулж явах боломжтой юм байна тийм үү? Тэр хугацаанд 3 сарын одоо Монголд их сургуулийн 3 сарын амралтын хугацаанд энэ германд хүрч ирээд хилээ бэлдэх юм уу? Тийм. Тэр тал дээр болохоор ийм ерөөдөө манайх богино хугацааны хөтөлбөрүүд байдаг ч гэсэндээ энэ бол ер нь бол миний шийдвэрсэн л та. За ерөнхийдөө урт хугацааны хөтөлбөр, нэг жилийн хугацааны хөтөлбөр нь бол үнийн хувьд ч гэсэн боломжтой мөртлөө маш их юм сорхойц одоо тийм цогц хөтөлбөр болж чаддаг нэг жилийн хугацаатай. Амбиас хагас жилийн хөтөлбөрийг болохоор яг уу яг 12 дугаар ингээд төгсөж аваад төгсөвчдөд аль илүү санал болгодог. Яг тэр нөгөө эргэж ирээд яэштэ бэлдэх хугацаа энэ төр тавчин болчдог учраас хагас жилийн хөтөлбөрийг санал болгодог. Тэрнээс ч бусад хүмүүст л айлуулах нэг жилийн хөтөлбөр санал болгодог. Яаж ч бодсон нэг жил байх хагас жил байх 3 сар байх энэ төрөөс хамгийн илүү нэг жил байдаг. Тэр нь болоод одоо ингээд 60 хэдэн жилийн туршлагаар өргөдөө манай яг хамгийн сонгодог хөтөлбөр бол нэг жилийн хөтөлбөр гэх. А тэгээ богино хугацааны аялын хөтөлбөрүүдийг би яагаад нэг их дэмжихгүй байгаа вэ гэхээр эдгээр тэр чинь ингээд нэг доор хаяж 3-4 евро ч юм уу болно гэм тэр чинь айгүй үнэтэй тусаад байгаа гоё нэгдүгээр. Тэгээ яг очиод 3 сарын хугацаанд юу сурдгүй гэхээр ерөөсөө ерөөдөө аялал гойгой гадрууд нэч зурга авах уулал ингээд ирдэг. Тэрс яг ингээд дотор нь ороод яг соёлтой танилцаад ерөнхийдөө бол манай яг зорилгоч нь болохоор герман соёлтой танилцуулах гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр чинь уламжлал соёлтой танилцахад бол богиндад байдаг хуцааны. Тэгэхээр ер нь аль хэлийг танилцуулах. За ерөнхийдөө бол нэг чухал юм надад гэх юм бол сурах цалин хөтөлбөртөө айлалах сэтгэлзэн хувьд болон одоо бэлтгэл маш сайтай явах хэрэгтэй. Нэг жилийн явах гад одоо тэгэхэд нэг сарын 8, 2-3 сарын 8 бэлтгэхээс илүүтэй бэлтгэхийн одоо ямар зорилгоор би сурах хүлээ цааш та. За дараа нь ямар их сургуульд орохын төлөө би одоо тийм энэ нэг жилийн хөтөлбөрт явж байгаа байлаа. За энэ нэг жилийн хугацаанд би ямар ямар сэтгэлүүдэд сайжруулах, ямар чадвар дээр илүү нуцтай ажиллах вэ гэдэг ийм төлөвлөгөө гаргаад явах юм бол ерөнхийдөө нэг жил чинь бараг 3 жил шиг тийм үр дүнтэй байдаг. А зарим хүмүүс болохоор ямар ч юм төлөвлөгөөгүй явцдаг. Ер нь бол урьдчилсан байдлаар төлөвлөөд одоо зорилгоо ингээд часааж өчөө тодорхойлоод тэгээд явах юм бол маш үр дүнтэй. Тэгээд бид нар бол яг семинарын үеэр ингээд зөвлөлгөө өгөөд за ингэж төлөвлөлтөг гэдэгдэг боловч бас яг тэр гүйтэд хэрэгжүүлж чадах юм бол маш чухал байдаг. Тэр бол их чухал даа. Аа баярлалаа. Баярлалаа гэдэгнийх асуулт нь орё. Тэмүүний маань хувьд яг герман дээр хамгийн хэцүү байсан зүйл юу байга? Хүндрэлтэй байсан. Зөвхөн ерөнхийдөө яг гэр бүл орж чадааг болохоор эхлээд яг өөрийгөө ойлгож яг эхлээд хөө юм тасан цогцоход надад аюул зэгсэн. Эхлээд очиод хиний 7 хоногт шууд миний бие өвдөд халуураад тэгээд эмнэлэг явах шаардлага гарсан. За тэгээд дараагийн үед болохоор яг хоол нь мэдээ хоол усан мэдээ солихороос гизх юмрдаг. За тэр үед бас гизх юмраад бас бие өвдөх тал дээр ихэд бол би өөрийгөө жоохон сул юм байна гэж бодсон. Тэгээс өмнө болохоор Монгол болохоор миний би нэг тэгэж өвддөггүй. Айгуу гайгүй байсан чинь германд очиод оцсон өдрөө ээжээгээ санаж хямраад гизүдөө дараа нь 7-ны нараа халуураа 7-ны нараа гизүдөө тэгээд ер нь тасан цогцгод л аюу үзсэн. Тэрнээс ш хүүхдүүдтэй танилцах тэгээд орчинтойгоо танилцахад ерхийдээ бол хэцүү гэхээсээ илүү надад арай илүү сонирхолтой байсан. Тэгэж жоохон сатар жишээ тийшээ явж авир хүүхдүүдэд танилцаж миний би арай яг анзаан кимэн анзаан кимэн гэдэг арай байсан. Тэгээд яг тийчээ тасан зогсоход хэлээд бол хэлцүү байсан. Яаж болчихсан аа. За баярлалаа. За ингээд ерөнхийдөө миний нэвтрүүлгүүгээр өндөрлж байна. Та хоёр маань өөр одоо оюутан залуучууд сурагчдаа зөвлөх зүйл юу байна вэ? Эхний ээлж очиод ерхэд бол битий хичээрэл гэж би аим хэлмээр. Тэр үед би өөрөө яг эхний нэг сар бол бүр яг өөрөө бий барьсан, ичсэн герман үндэн дээр дэрди дас дээр хүртэл энийг дээргээр хичээр буруу илүү чи би чинь биш ч лөө гэд. Тэгээд ерхэд л айгүй өөрлөгөө ингээд татгшоо болоод гэр бүлийнхнээ ярилцахгүй тийх тусмаа хүн өөртөө ингээд байгаад ийм байлаа бод жишээд гар утсан ч гэсэн дээ за ингээд хэлчихвэл арай буруу болов гэж одоо гарныхаа өвчин хүртэл нөгч юм уу тий зүгээр наацхын тийм юмудаа нуугаад ихлэхээр тэр хүмүүс ч надад итгэхээ болоод би ч тэр хүмүүст итгэхээ болохоор яг хамт байх ингээд болцоон байх болоод тийм учраас алдаан дээрээ яаж иш тэрүүн дээрээ энэ хүн намайг шоолох болов гэж айхгүйгээр зүгээр хүснээрээ яриад хүснээрээ ярилцаад
илчгүү тэгэл яг өөрийнхөө урдаа тавьсан зорилгыг бодоод илчгүү өөрийнхөө ороо байвал аюу баярсан. Баярлалаа. За ингээд нөтрөлөлд оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Зөвчт маань залуучууд маань нэлээд олон мэдээлэл, гоё гоё мэдээллүүдийг хайраас маань авсан байна гэж найдаж байна. За ингээд уянгатай ажлын өндөр амжилт хүсье. Төвөндөө одоо ирээдүйн өсөж чадах мөрөөдөлд нь за тэгээд зорилготой өндрөөс өндөр намаас хүм амжилт хүсье. Баярлалаа. Чамд ч бас амжилт хүсье. Баярлалаа. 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 Өдрийн сайхан өнгөрлөөрэй. Төвөндөө ариун сайхан өнгөрлөөрэй.